Булган аймгийн Хангал сумын Хиймор морин спорт уяачдын холбооны 2025 оны шилдэг 5 уяачдыг танилцуулж байна. Булган аймгийн Хангал сумын харьяат аймгийн алдарт уяач Сандрын Баяр сайхан. Улс, бүс, аймаг, аймгийн бүсийн наадмаас 27 оноогоор нэгдүгээрт эрэмблэгдлээ. Булган аймгийн Хангал сумын харьяат аймгийн алдарт уяач Орсоогийн Мөнгөн Эрдэнэ. Аймаг, аймгийн бүсийн наадмаас 26 оноогоор 2 дугаарт эрэмблэгдлээ. Булган аймгийн Хангал сумын харьяат залуу уяач Банзрагчийн Батхуйг. Аймаг сумын наадмаас 6 оноогоор 3 дугаарт эрэмблэгдлээ. Булган аймгийн Хангал сумын харьяат сумын алдарт уяач Цэндхүүгийн Жамин Шарав. Аймаг сумын наадмаас 5 оноогоор 4 дугаарт эрэмблэгдлээ. Булган аймгийн Хангал сумын харьяат залуу уяач Хишгийн Төмөрчөдөр. Аймаг сумын наадмаас 4 оноогоор 5 дугаарт эрэмблэгдлээ. Булган аймгийн Хангал сумын Хиймор морин спорт уяачдын холбооны 2025 оны шилдэг 3 уралдаанч хүүхдийг танилцуулж байна. Батчулууны Балжин нэм, Батмөнхийн Чингүүн, Инх төрийн Чингүүн. Монгол адууны өв соёлыг мандуулж, морин спортын нэр хүндийг өндөр түгэж яваа Хангал сумын Хиймор морин спорт уяачдын холбооны нийт хамт олонд болон шилдэг уяачид уралдаанч хүүхдүүд та бүхэндээ шинэ он, шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлж байна. Уйсан болгоно нь хурдан байж, унаг болгоно нь босоо төрөх болтугай.